мэдрэгшлийг зөвлөж байна. Тэгэхээр яа зэрэгэд яаж дамждаг? Тэгээ яг дамжин дэмждэг нь үтгэх шүү дээ. Өөр тийм. Яаж хамгаалах вэ гэвэл? Аа, бэлгэж хэлэх. Өөр тийм. Өөр одоо үтгэх яг юм утгагүй байна. Одоо тийм халдвартай өвчин авахгүй байх олон арга хэрэгжилсэн биз. Тэр одоо гондомоос эхлээл одоо 9 шидийн сэргийлт арга байна. Тэр аргаг нэггүй тэр гэл. Хоёрдугаар тэр нь трийг хэрэглэн тэр өвчин авах эрсдэлтэй зам руу ордгоо болох хэрэгтэй шүү дээ. Нэгэн олон уяа одоо энэ гал цогтой сайхан залуучууд энэ сайхан охтууд бол тийм замаар жаахан олгомж авах хэрэгтэй. Мэргэжлийн эмч зөвлөж байна. Сайн байцгаана уу? Өнөөдрийн мэндийг та бүхэндээ өргөе. Сонгийн архын дүүргийн 24-р хорооны өрхийн эмч Мигмур Цэн байна. За, бэлгийн замаар дамжих халдвар төвчин ба түүнээс үржлэн сэргийлэх талаар мэдээлэл олгоно. Халдвар төвчтэй тэмцээг үндэсний хөтөлбөрийн хүрээнд бэлгийн замын дамжих халдвараас үржлэн сэргийлэх, эрт илрүүлэх, эмчлэх зорилгоор өрхийн эрүүл мэндийн төв үзлэг шинжилгээ хийж байгаа. За, бэлгийн замын дамжих халдвар төвчин гэж ямар өвчин гэх вэ гэхээр бэлгийн одоо халдвартай, халдварын их ургахтай хүнтэй бэлгийн хамгаалтгүй бэлгийн хавталтанд орсноос халдвар авахыг бэлгийн замаар дамжих халдвар төвчин гэж хэлдэг. За, энэ өвчнүүд маань болохоор тэмбүү, за гүйдэн, халаамид, трихомназ, мөөгөнцөрт халдвар төвчин, дох, илэгний БЦ вирусын халдварууд ордог байгаа. За, илрэх нийтлэг шинж тэмдэг нь юу гэхээр, за бэлэг хэрэгтнээс хэвэн бус ялгатас гарах, за шээх үед хорсох, за бэлгийн авдлын үед одоо зовирлах, хурдан тавих, цусрахыг эдэрхийг ялгатас гарах ийм нийтлэг шинж тэмдэг илэрдэг байгаа. За, ингээд нэгдүгээрт тэмбүү өвчний талаар дэлгэрүүлж авч үзье. За, тэмбүү өвчин нь болохоор халдварын их уурхайн тэмбүү өвчний үүсгэгч буюу цайвар трипономатай хүний халдварын их уурхай гэж үздэг. За, халдвар дамжих зам нь болохоор шууд болон шууд бус гэсэн хоёр замаар дамжин халдварладаг. Шууд зам нь за хамгаалтгүй биеийн хавталтанд орох, ихсээс урагт дамжин халдварлах. За, гуравт нь болохоор цус цусан бүтээгдэхүүн юулуулах. За, дөрөвт нь болохоор масууруулах бодисыг нэг тариараа суцаар дамжуулж хэрэглэх. Энийг шууд зам гэж үзнэ. За, шууд бус гэдэг нь болохоор мэрэгжлийн үйл ажиллагаатай холбоотой мэс цэслийн эмч, эмгэг биологи судлалын эмчнэр маань болохоор халдвар авах эрсдэлтэй байдаг. Энийг шууд бус зам гэж нэрлэнэ. Тэмбүү өвчний үүсгэгч нь өөрөө цист хэлбэртэй 8-14 одоо ийм мушка оромог хэлбэртэй. За, урт нь 6-14 микрометрийн урттай, өргөн нь 0.3 микрометрийн өргөнтэй байдаг онцлогтой. За, халдвартай хүн одоо хүнтэй биеийн авилтанд орсон тохиолдолд халдварыг дамжуулж авч байгаа. За, энэ үедээ 1-р үеийн тэмбүү гэдэг нь илрэн. Энэ нь хатуу яар хэлбэрээр за биеийн хэрэгтэй юм уу? Одоо биеийн авилтанд орсон газраа зөв дугуй юм уу? Зөвхөн хэлбэртэй. За, орчны эдээсээ цааглагдсан хатуу тогтцтой гадаргуу суур нь болохоор улаан махан өнгөтэй. За, гадаргуу дээр их хэмжээний эмгэг шүүцтэй байдаг. За, энэ нь маш их өндөр халдвартай байдаг. За, энэ нь өөрөө 6-7 өдрийн дараагаар цус руу орсноор 2-р үеэр хэрэгтэй дамждаг байгаа. 2-р үеийн тэмүүдэд дамждаг. За, 2-р үеийн тэмүүгийн 2-р үеийтэй болохоор за улаанаас цэсэн улаан, хөгөлбөр улаан өнгийн тууралтууд бидэгээр гарч ирдэг. Энэ нь олон тоотой биш. За, тэгээд хэсэг хугацаанд байжгаад алга болчихдаг онцлогтой. За, 2-р үеийн тэмбүүгийн үргэлжлэх хугацаа нь болохоор ойролцоогоор 2-4 жил явагддаг байгаа. За, энэ дээр би одоо ямар нэгэн зовир илэрхгүй учраас хүмүүс одоо имлэгт ханддаг онцлогтой байдаг. За, 2-4 жилийн дараа 3-р үе рүүгээ дамжих магадлалтай. За, 3-р үеийн тэмбүү нь идэвхтэй болон далд хэлбэрийн гэж хоёр янзаар явагддаг. Идэвхтэй үедээ болохоор арьсан дээгүр, товруутай, зангилаатай, үхчилт, идээд хэлбэрийн одоо их хэмжээний тууралтууд гардаг байгаа. За, энэ идээд тууралтан дээр нь хоёрдагч халдвар орсноос одоо хоёрдагч халдвараар насварах эрсдэл өндөртэй байдаг. За, далд үеийн тэмбүү гэдэг нь болохоор мэдрэлийн эсийг давамгайлан гимтээдэг онцлогтой.
За мэдрэлийн эсийг гэмтээснээр хүн сэтгцийн хувьд өөрчлөлтөнд орно. За мэдрэлийнс дарангуул хэснээр болоод танин мэдэх чадвар алдагдана. За одоо хэдүүлээ төрөлхийн тэмүүний талаар ярилцъя. За төрөлхийн тэмүү гэдэг нь болохоор одоо ихэс урагт ихсээр дамжин халдварлалтай онцлогтой. Ихс нь өөрөө их цуцлаг судсаар баялаг учраас тэмүүгийн үүсгэгч нь өөрөө суцыг гэмтээж халдварлалтай. За ингэснээр одоо ихсээр дамжаад урагт халдварлалт үүсгэдэг байгаа. Төрөлхийн тэмүүгийн илэрх шинж тэмдэг нь эрт ба хожуу гэж хоёр ангилагддаг. Эрт үед гэдэг нь төрхтэй өгтмэн тэмүүгийн шинж одоо тэмдгийг агуулсан төрдэг. Энэ нь болохоор гарын алга хөлийн болон түлэгцсэн юм шиг арьс нь хохуурсан, цаагуур нь их хэмжээний шингэний төвшөнтэй одоо цайвар трипонома буюу тэмүүгийн үүсгэгчтэй шүүц саагуулдаг байгаа. За элэгд илүү хэмжээгээрээ томорсон. За мөчтөний хувьд болохоор туранхай гарч ирдэг байгаа. За тэгээд хүүхдийн толгойн хэлбэр өөр гардаг. За одоо хошног хэлбэрийн толгой эсвэл олимпийн дух гэд толгойн хэлбэрийн хувьд өөрчлөлттэй гардаг онцлогтой байгаа. За ихэвчлэн тэмүүгийн халдвар авсан ээж нар маань жирэмсний эрт үед зулбах, за сүүл төгсгөл үед болохоор дутуу төрөх юм уу? Эсвэл одоо уураг гизэндээ индэх ийм эрсдэлтэй байдаг. За хэрвээ төрсөн тохиолдолд бол хүүхэд маань төрөний шинж тэмдгийг агуулсан төрдөг байгаа. За жирэмс хожуугийн тэмүү гэдэг нь болохоор хоёр наснаас эхэлж илэрдэг. Энэ нь болохоор хүүхдийн шүд нь болохоор сар хэлбэртэй. За хөлийн одоо дунд чүмэгний яс гэдэг байгаа. Энэ нь болохоор өсөлтийн зон гэд байдаг. Тэр нь болохоор юу яадаг хайлцсан. Тэгэхээр нөгөө нэг хөлийн хувьд деформац өөрчлөлттэй эсвэл сэлэм хэлбэрийн шилбэтэй ийм болдог байгаа. Онцлог нь муу адил элэгд илүү их хэмжээтэй гимтэд элэгд илүү хэмжээгээрээ томордог эрсдэлтэй. Тэгээд биендээгөр одоо их хэмжээний улаан, цэсэн улаан, хөхөлбөр өнгийн тууралтууд гардаг онцлогтой байгаа. Энэ нь 2 дугаар үеийн тэмүү гэж хэлдэг. За тэмүүгээс хэрхэн уншлан сэргийлэх вэ гэж үзвэл за шинжилгээндээ бүрэн хамрагдана. За одоо тэмүүг устгахын урандаар болохоор өрхийн эмнэлгүүд үн төлбөргүйгээр тэмүүгийн шинжилгээ авч байгаа. Энэ дээр болохоор тэмүүгийн одоо үүсгэгчийг илрүүлдэг тест хурдвчилсан тестээр шинжилгээ авч байгаа. За энэ шинжилгээндээ бүрэн хамрагдаад эмчилгээгээ эрт эхлээд бүрэн авах юм бол эмчлэгддэг хүчин. Мэргэжлийн эмч зөвлөж байна. Билгийн зам мэднэ мэднэ тий. Нэгдүгээр өөрөө өөртөө тий түн шинжилгээ хийх хэрэгтэй. Өөрөө өөргөө зөв авч явах хэрэгтэй. Тий яаж эрсдлээс хамгаалах вэ? Ямар нэг юм тийм ээ. Тэгэл янз янз юм байна шүү дээ. Залуучууд хандаж хэлэхэд одоо тэгэл эрүүл мэндэ нэгдүгээр бодохын тулд одоо мэдээлэл сайтай байх хэрэгтэй, боловсон байх хэрэгтэй тий. Тэгээд одоо янз янз юм одоо урьдчилан сэргийлэх хэрэглэх юм байна. Зайлшгүй тохиолдолд. Одоо тэрийг бол баг хэрэглэх шаардлагагүй шүү дээ. Тийм ээ зайлшгүй тохиолдолд хэрэглэх юм бол. Тэгэд гэр бүлдээ өнөж байх тул бэлгийн замын халтар төч хүмүүсээр гарахгүй. Тий. Мэргэжлийн эмч зөвлөж байна. За жирэмсэн ээж нар маань болохоор жирэмсний эрт үеийн хяналтанда буюу 12-7 хоногтойгоос өмнөх одоо юунд орох хэрэгтэй? Жирэмсний хяналтанда хамрагдах хэрэгтэй. За тэгээд 20-22-7 хоногтойд тавтан шинжилгээг өгнө. За 28-29-7 хоногтой буюу тавтан шинжилгээнд дээр тэмүүгийн шинжилгээ өгөөд ингээ ирүүл сарвал хүүхдэд болох боломжтой байгаа. За одоо 2 дугаар хүчин маань болохоор заквитин гэдэг хүчин байгаа. За квитин нь болохоор бэлгийн замаар бас дамжин халдварлагдаг. За хамгийн гол нь төрөний тэмүүгийн шиг ихэс урагт дамжин халдварлахгүй хэрнээ за төрөх үед халдварлагдгаараа онцлогтой байдаг. За заквитны одоо өвчтөе хүн нь халдварын их хурхан гэвэл өвчтөе хүн өөрөө байдаг. Их хэмжээний одоо заквитны халдвар авсан хүн байх юм бол их хурхаа гэж үздэн. За заквит нь болохоор халдвар авснаас хойш 4-6-7 өдрийн дараагаар анхны шинж тэмдэг илэрдэг байгаа. За эрэгтэйчүүдэд илүүтэй шинж тэмдэг хурц тод явагддаг бол эмэгтэйчүүдэд 90-95 өдөр балархаа явагддаг онцлогтой. За эрэгтэй хүмүүст яадаг вэ гэхээр шээснээс үүд эдэрхийг за эдэрхийг их хэмжээний өвтгөн зууралцсан ялагдс гардаг.
За тэгээ шээсний сүүгээр жирүүний хорсох шинж тэмдэг илэрдэг. За удаан хугацаатайгаар явах юм бол одоо биеийн үйл ажиллагаа алдагддаг. Ийм шинж тэмдэг. Эмэгтэй хүмүүс болохоор шээсний сүүгээс баг зэрэг ногоон туяат идэ гараад яваад идэг болохоор нэг шинж тэмдэг нь илэрд одоо нөгөө тод илэрдэггүй онцлогтой байдаг. За яаж одоо илрүүлэх вэ гэвэл одоо мазокийн шинжилгээг өрхийн эрүүл мэндийн төвдөө хандаад тэндээс шинжилгээний мазокийн бичгээ аваад дүүргийн эрүүл мэндийн төвдөр очиж шинжилгээ өгж илрүүлдэг байгаа. За эмчилгээний хувьд гэвэл одоо өрхийн дүүргийн эрүүл мэндийн төвийн бэлгийн замын халдвархийн эмчин хариуцсан эмчилгээг хийдэг. За дараагийн өвчин гэвэл халамид өвчин гэж үзэн халамид нь болохоор өөрө халдвар авснаас хойш 2-5 хоногийн дараа тухайн хүний биеийн одоо тархалтай холбоотойгоор шинж тэмдэг нь эртээ эхэлж болно эсвэл хожуу эхэлж болдог онцлогтой. За эрэгтэйчүүдэд мөн адил шинж тэмдэг нь хурц тод явагдаг. Эмэгтэйчүүд болохоор бүдэг балархаа явагддаг онцлогтой. За ихсээс одоо урагт дамжин халдварлалтгүй. За зөвхөн төрөх үед одоо нүдний саалт, арьс саалтаар дамжин халдварлалтдаг бас онцлогтой байгаа. За халамид өвчин одоо халдвар авснаас хойш 2-5 хоногийн дараа шинж тэмдэг нь шээснээс өвс хэвэн бас ялгац гардаг. Өтгөн ногоон өтөр эсвэл цайвар өнгийн ялгац их хэмжээтэйгээр гарна. Их хэмжээтэйгээр гарна. Тэгээд энэ шээх үед хорсох, жирэгних шинж тэмдэг илэрнэ. Эмэгтэй хүмүүс болохоор цусрахыг ялгац их хэмжээтэй гардаг онцлогтой байгаа. За халамид өвчнийг яаж урьдчилан одоо онцлох вэ гэвэл мөн адил өрхийн эрүүл мэндийн төвдөө хандаад мазокийн бичиг аваад дүүргийн эрүүл мэндийн төвдөр очиод мазок өгөн одоо онцлогддог байгаа. За тархимназ өвчин өвчнийг авч үзье. Тархимназ өвчин нь халдвар авснаас хойшоо 5-10 хоногийн дараа шинж тэмдэг илэрдэг. За тархимназ өвчин өөрө халдвартай хүнтэй биеийн авилт орсноор авахаас гадна за бохирлогцон 0-аар бас халдвар авах эрсдэлтэй байдаг. За одоо бохир 0 нь болохоор одоо халдвартай хүн бохир 0-д одоо 0-д орсон тохиолдолд тархимназын үүсгэгч нь 40 минут орчим агаарт дэгдэмхий байдлаар байдаг. Тэгэхээр халдварыг бас хоёрдогч шууд бас замаар халдвар авах бас эрсдэлтэй байдаг. За тархимназын илрэх шинж тэмдэг нь гэвэл одоо эмэгтэйчүүдэд илүү тод, эрэгтэйчүүдэд жоохон баг зэрэг бүдэг балархаа явагддагаараа бас онцлогтой. За эмэгтэй хүмүүс болохоор загасны тийм мууц зүүн өмхий үнэртэй юм шиг ялгац гардаг. Их хэмжээтэй цагаан, цайвар өнгийн эсвэл эдминцер маягийн ялгац гардаг. За бэлгээ одоо үйл ажиллагаа хийх үед одоо их хэмжээний цусрахыг зүйл гардаг. За удаан хугацаагаар нөгөө тархимназын үүсгэгч нь өөрөө хүчлэх шин чанартай учраас умаа үзүүг үрвсүүлээд улаалгаад одоо умаа үзүүний хавдар шилжих хэслийг бас их нэмэгдүүлдэг онцлогтой. За дээр нь одоо тэр тархимназын үүсгэгч нь умаа салтыг гимтээхээс гадна умаа гуурсан хоолойг очиж хооронд нь түлээд наалдуснаас үргэвдэл үүсэх эсвэл одоо умаа гадуурх жирэмслэлд үүсэх хэслийг бас нэмэгдүүлдэг онцлогтой. За удаан хугацаагаар нөгөө эмчлэхгүй явснаас болоод умаа одоо умаагаасаа гараад багаарцгийнхаа хүндэд байдаг эргэтнүүдийн хооронд нь наалдулдаг ийм аюултай өвчин байгаа. За онцлох яаж онцлох вэ гэвэл муу адил өрхийн эрүүл мэндийн төвдөө хандаад мазокийн бичгээ аваад за дүүргийн эрүүл мэндийн төвдөр очиж мазок өгөөд онцлогдоод эмчлэгддэг өвчин байгаа. За мөөгөн зэрэг халдвар өвчин нь болохоор эмэгтэй хүмүүст маш их зовир өгдөг. За эрэгтэйчүүдэд харьцангуй бүлдэг бал тархай явагддгаараа бас онцлогтой. За эмэгтэйчүүдэд болохоор их хэмжээний захтнаа хорсох, улайх шинж тэмдэг илэрдэг байгаа. За эрэгтэй хүмүүс болохоор одоо үе үе хаяа жирэмних шинж тэмдэг илэрдгээрээ онцлогтой явагддаг. За мөн адил яаж илрүүлэх вэ гэвэл мазокийн шинжилгээгээр илрүүлээд за бүрэн эмчлэгддэг өвчин. За дараагийнх нь өвчин дох өвчин байгаа. Хүний дархлал олдмол хомсдлын вирусаар үүсгэгддэг. За дамжих зам нь гэвэл халдварын их уурхаатай хүнтэй бэлгийн авилт орсон үед халдвар дамжина. За ихээс төрөх замаар дамжин халдварлагдав. За мөн өхний сүгээр дамжин халдварлагдав. За цус цусан бүтээгдэхүүн баталгаагүй зүү тариур. За мансууруулах бодис юм уу
суцаар дамжуул тариурыг суцаар дамжуулж хэрэгсэн тохиолдолд халдвар хавсарлал өндөртэй болдог. За цонхгүй нь 3-6 сар үргэлжилдэг байгаа. За хэрвээ та эрсдэлтэй биеийн хавдлалд орсон өөртөө одоо шинжилгээ хийх шаардлагатай бол өрхийн эрүүл мэндийн төвдө хандаад нэг удаагийн төрөвчлсөн оншлуураар тохиг илрүүлж байгаа. Ингээ өрхийн эрүүл мэндэд хандаарай. За дараагийнх нь болохоор элэгний БЦ вирус гэж үзэн. Элэгний БЦ вирус нь болохоор халдвар одоо вирусийн итгэвчл өндөртэй үед бэлгийн замаар дамжин халдварлагдах онцлогтой байгаа. За итгэвчлгүй үед болохоор бэлгийн замаар дамжин халдварлагдах онцлогтой байгаа. За бэлгийн замын халдвар төвчин одоо ингэ базад ойлгоход бэлгийн замын халдвар төвчин гэдэг бол зөвхөн бэлгийн замаар дамжин халдварлагдах. Тэгээд эргээд хоёр дахьчаар одоо жирэмсэн эжнэр маань ихсээ сурах дамжин халдварлагдах. За мөн төрсний дараа хөхний сүүгээр дамжин халдварлагдах юм байна тийм. Тэгэхээр маш хогнол ихтэй учраас эртэлрүүлэх, эрт оншлуулах, тэгээд бүрэн эмчилгүүлэх шаардлагатай. За эртэлрүүлэхийн тулд өрхийн эрүүл мэндийн төвдөө анхан шатны өрхийн эрүүл мэндийн төвдөө хандаад за тэмбүүгийн шинжилгээ, дохин шинжилгээг болохоор хурд тувчилсан сорилоор авдаг. Энэ нь болохоор цаг хугацаа, мөнгө одоо төсвийн хувьд болохоор үн өртгийн хувьд болохоор хямд гэж үздэг. За өрхийн эрүүл мэндийн төвдөр үн төлбөргүй авагддаг шинжилгээ энэ хоёр бол. За элэгний БЦ вирус муу айдал өрхийн эрүүл мэндийн төвдөр одоо элэг бүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд авагдж байгаа. Хэрвээ БЦ вирус нь илэрсэн тохиолдолд цаашаа тоолох шинжилгээнд явуулдаг. Тэгэхээр өрхийн эрүүл мэндэд та бүхэн хандаарай. За хэрвээ одоо бэлгэрхнээс хэвийн бус ялгадс гарах дээрх зовирууд илрээд байгаа бол за өрхийн эрүүл мэндийн төвд хандаад мазогийн бичиг аваад дөрвийн эрүүл мэндийн төвдөд хандаад бүрэн ажиллуулах одоо боломжтой байгаа. За баталгаагүй нөгөө гадуур хувийн эмнэлэг, хувийн хэвшлийн эмнэлгүүдээр одоо очиж эм тариа мөн гэрээрээ дур муудын эмчилгээ хийснээр болоод архаг далд хэлбэртээ оруулаад их удаан хугацаатай удаан явцын удаашруулад байгаа гэсэн. Ингэснээрээ таны өөрийн эрүүл мэндэд хор хөндлөлтэй. Тийм учраас өрхийн эрүүл мэндийн төвдөө хандаарай. Дүргийн эрүүл мэндийн төвдөө хандаарай гэж та бүхэн санал болгоё. За өнөөдрийнхөө дугаараар бэлгийн замаар дамжих халдвар төвчин ба түүнээс уурчлан сэргийлэх талаар мэдээлэл өглөө. Анхаарал хандуулсанд баярлалаа. Мэргэжлийн нэмж зөвлөж байна.